За сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сонин цагийн мэнд арчсан намын дараа готгоч улаатай уулзаад байна. Тэгээд та ерөнхий сайд оюун эрдэнэ 200 хоногийн тайланга тавихыг харлаа. Тэгээд ерөнхий сайд оюун эрдэнэ нөхцөл байдлаа бүрэн ойлгоогүй вакуумдсан байдлаар мэдээлэл авч байсан гэж хэлжсэн. Тэгээд энэ яг ямар учраас юм болсон бэ? Таны хувьд ямар дүгнэлт хийх вэ энэ тал дээр? Ерхий сайдын одоо 200 хоногийн тайлангээд хараад байж хад бас одоо энэ Монгол улсын эдийн засгт үүсэж байгаа нөхцөл байдлыг олон өнцгөөс нь харж чадаагүй юм байна уу та гэж харж ирсэн. Байдгаль нөгөө төрийн албан хаагч нар яамны мэрэгжилтнүүд ингээд дээшээ мэдээлэл өгдөг. Тэгэл тэр мэдээлэл дээр бас их тулгуурсан байна уу гэж харж байгаа. За бизнес их юм бол бас ингээд үгүй хэлгээс их айдаг болсон байна. Арилж яаны банкуу, том бизнесүүд бүгд нь маш их хяналт шалгалт ордог. Тэгээ одоо хуучин шиг засаг төрийг шүүмжилж чадхаа болцсон, шийдэл олж чадхаа болцсон. Ийм одоо нэг айдастай ийм байдал үүсчихэд байгаа. Тийм учраас одоо нэг үүсэж байгаа нөхцөл байдлыг яг эрүүлэр харах тэр одоо боломжийг бүрдүүлэх нь бол ардсан намын бас нэг хийх ёстой ажил гэж харж байгаа л да. Одоо жишээ авъя. Эдийн засаг өсөж ийн л гэж байна. Гэтэл үүндээ энэ бол зис нүүрсний үнийн өсөлттэй холбоотой байгаа. Зис одоо өнөөдөр 9400 доллар байна. Энэ чинь бол бас жилийн өмнөх тарьцуулахад бас харьцангуй сайн өссөн. 30-40% өссөн байна. За, сайн чанарын нүүрс бол бүр 170 доллар хүрч байна. Энэ чинь жилийн өмнөх тарьцуулахад бараг 2 дахин 3 дахин өссөн. Ийм одоо сайхан үзүүлэлт. Сайхан зүйл явахтай маш том боломж. За нөгөө талаасаа энэ манай эдийн засгийг өсч юм шиг харагдуулаад байгаа. Тэгвэл яг ингээд иргэдийг ингээд харахаар цалин орлого нь бол буурч байгаа. Одоо сар 100 мянган төгрөгөөр буурсан байна гэж үзсэн. Гэхдээ засгийн газар бол ядуурлыг буурсан гэж хэлээд байгаа. За тэр нь ямар нөлөө өгнө гэхээр нөгөө хүүхдийн мөнгөний хүчин зүйлийн нөлөө байгаа юм. Тэр хүүхдийн мөнгө бол эн чинь төр зүрийн үзэгдэл. Энэ бол одоо тийм байн өгөөд авах төсөв боломж манай усад байхгүй. За ажилгүйд л өсөж байгаа. Одоо ажилгүйдлийн албан ёсны статистикарч тэр албан бус одоо хөдөлмөр оролцооны аргаар тооцнорч тэр ажилгүйд л маш их өсөж байгаа. Тэр санаа зовох зүйл маш их байна. Ийм үед бас юм хэтэрхий бас гоёчлох аа тэгээд засгийн газар мэдээж одоо дэлхийн бүх орон ковидтой дэмжиж чинь Монгол улсын засгийн газар одоо ганцаараа дэлхийд тэр ковидтой дэмжиж байгаа. Дэлхийн одоо бүхэл улс орнууд засгийн газрууд ковид эсрэг тэмцэж байгаа. За манайд одоо гаргаж байгаа үзүүлэлт бол одоо тийм сайн биш. Одоо энэ дэгдэлтийн байдал, тархалтын байдал, өвчлөлийн байдал, насралтын тоо энийг одоо сая хүндээ ингээд хуваагаад аваад үзэхээр дундж тоогрол манай хош олон улсын дунджаас бол нэлээ хавгар явж байгаа. Иймэрхүү байдал байна. Тэгээ манайд бол 5 удаа маш хатуу хөл хорой тогтоосон. Дэлхийд ямар ч улс орнд байхгүй юм хатуу хөл хорийг тогтоосон. За энэний үр дүнд юу болсон гэхээр эмэгтэйчүүд олноор ажилладаг салбарууд бол маш их өртөж ирсэн байна. За энэ ковидын хямрал, эдийн засгийн хямрал эхлэхээс ч өмнө манад бол ажилгүйдл ядуурл бол нэлээд өссөн байсан. Одоо энэ ковидтэй холбоотойгоор ингээд шок үүсээд энэ ажилгүйдл ядуурл бол бүр өссөн байна. Ийм магадaltaй. А энэ гэтэл манайх нь юун дээр санаа одоо санаа амар байгаад байгаа гэхээр өө эдийн засаг өсөд байна. Асахтай байсныг бидний нэмэгтэй болгочлоо. За ингээд ядуурлыг бууруулцлаа гэд. Энэ бол нөхцөл байдлыг одоо бүрэн ойлгосон гэж хэлэхэд хэцүү. Ийм нөхцөл байдал үүсэж байгаа юм л. Тийм учраас одоо арсан нам байгаа эдийн засгчид за тэгээд одоо бизнесийн туршлагатай, төрийн ажлын туршлагатай хүмүүс энэ сайд дарга нар зөвшөөрлөгдөг агентлагуудаас айлгүйгээр, имэйлгүйгээр, ичлгүйгээр ерхий сайттай уулзаад мэдээллийг аваад ингээд байдлыг одоо олон талаас нь нэгтэлж харьяа л гэж байна. Тэр би дахиад хэлээ те. Төрийн албаныхан бол одоо ажил хийж байгаа харуулхын тулд бас хэтрийн нэг талыг барьсан мэдээлэл өгч чинь. Хувьчлагын бол бүгд айцтай болчлоо. Одоо бүх том компаниуд бол одоо ямар нэгэн агентлагаас одоо жил болгом зөвшөөрөл авдаг. Тэрийг одоо сунгуулж чадахгүй болчих. Янз бүрийн шалгалт орчих юм. Одоо гайгүй явж байгаа бүх бизнесүүд дээр 5-6 газар нэгэн зэрэг шалгалт оруулж байна. Юу ч үйл ажиллагаа явуулахад маш хэцүү байгаа байхгүй. Тэгээд эдгэр чи айгаад дуурч чадхаа болчиход, шүмжилж чадхаа болчиход. А энэний цаана бид нар одоо манай бодит эдийн засаг. За одоо энэ уул уурхаан экспорт, эснүрсний үнийн хөөсөлтийг
аваад яг үнэхээр манай энэ ажлын байр бий болгочих жоо салбарууд төр юу болоод байгааг нүдийг ойлгож чадахгүй болчиход байгаа юм байна. Тийм учраас одоо Арслан нам үндэсний хэмжээний том намын хувьд энэ улс үндэстний өмнө үүрсэн хариуцлагаа хүлээгээд сөрөг хүчний хувьд одоо ерөнхий сайдтай уулзъя юм хүсэлтийг бол өргөсөн. Хүсэлтийн одоо тодорхой хугацаа гэж байгаа юу? Ер нь бол төрийн байгууллагуудад хүсэлт өгөө тэгээд хариу өгөх хугацаа бол байдаг. Тэр журмаар нь шийдэгдэх болов гэж бодож байна. Одоо та тэр ингээд юудын нөгөө аж ахуй нэгж байгууллагууд иргэд айгаад буцаад ингээд тэр улсын хурлыг ч юм уу тэр төрийн хүмүүсийг шүүмжилж чадгаа байчлаа гэж хэлж байна тийм ээ. Тэгэхээр энэ байдлаас арчсан намын зүгээс ингээд хийхээр төлөвлөсөн ажлууд одоо хийхээр төлөвлөж байгаа төлөвлөгөөнүүд бий юу? Ямар ямар ажлуудыг хийхээр байна? Дээрэс нь энэ хэтэрхий нэг талын диктатуртай ч юм шиг те ийм байдал цаашаа юу нүргэлжлэх хандлагатай байна уу? Тэгээ ер нь бол одоо манай засгийн газар бол хэвлэл мэдээлэл тасрах их мөнгө зарцж байна. За одоо ер нь том компаниудыг бол ингээд бас ямар нэгэн байдлаар нөлөөлөө те өөрсдийнхөө тал дуурах талын иймэрхүү ажлуудыг бол сайн хийж ээ л дээ. Гэтэ энэ бол одоо арчилсан нийгэмд бол бас байж боломгүй зүйл. Хятад, Хойд Солонгос, Орос зэрэг нь одоо хагас дарангууллын улсуудад бол төр засг нь бол одоо том бизнесүүдэд айлгадаг, ичээдэг, янз бүрийн байдлаар одоо хувь шүүхээр ингэж занл хийлж ийж үг дуурах эрхийг нь хаадаг. Тэр манах ийм байдал руу орох юм бол маш хүнд байдалтай л болно. Цөөн хэдэн улс төрчд одоо бүхнийг атгадаг. Тэгээд одоо төрийн өмчийн том компаниудтай болоод тэд нь улам уншроод тэндэр өөрсдийнхөө хүмүүсийг байршуулдаг. Төрийн банк, Монгол банк, за тэгээд хил гайл гэдэг энэ хувийн өвчлөгийг хиндэг эсвэл одоо санхүүжил төр хангадаг бүх газар нэг их хөрөгч намын тэдний төлөөлөлсөн хүмүүс очиод ингээд яг эрсдэл гаргаад хөрөнгө оруулалт хийгээд ажлын байр бий болгоод өөрсдийнхөө амьдралыг авч явж байгаа бизнесийг томрох боломж ерөөсөө байхгүй болчихлоо. Ашигтай бизнес руу орлоо, ямар нэгэн байдлаар бизнесийн мэдээлэл нь хулгайлаад авчихна. Эсвэл тэгэд байнгын шалгалт оруулах хэрэгтэй. Ерөөсөө ажил хийх боломж олохгүй. Ийм л байдалтай байна. За тэгэл одоо 10 их найдаар ажил хөдлөлийг бууруулсан л гэн. Гэтэл яг эзэнтэй очих нүггүй юу? Тэр одоо 10 их найдын затрахаг нээлттэй хэл зарлах хэрэгтэй. Хинх нь одоо хувь хүмүүс иргэдэд очисон гэсэн мэдээлэл байгаа. Яагаад нь татвар төлөгчдийн мөнгөөр усан цэсүүс иргэд сангуучдаг энэ том төсвийн задрахан ингээ хаалттай байгаа юм гэдэг бас асуудал гараад ирж байна. Тэгээ хин нэ аваад хин авдаг юм. Дүнхээр ажлын байр бий болгож байгаа жижиг дунд бизнесийнхны дунд судалгаа хийгээд үзвэл ихэнх нь аваагүй л гэсэн үр дүн гарах байх. Тэгээ бас л энэ маань тойргийн усалгаа шиг юм болчих вий ийм хардлага бас байгаа юм. Тийм учраас одоо энэ төрөөр дамжуулж н хувийн хвчлийг дарамтлаг өсөх бойдох тэр эрхийн хязгаарлагдаг үг хэлэх хэрэгчлөнд нь халддаг энэ байдлыг бол байдалтай бол одоо Монголын нийгэм хатуу дэмжих хэрэгтэй. За энийг бол мэдээж Арслан нам түүчэлэн манлаа. Ерөнхий сайд Оюурд нь 200 хоногийн тайлангийнхаа үеэр 10 их найдын хөтөлбөр үрдөнгөө маш сайн өгч байгаа. Тэгээд ажлын байрыг дэмжих зээл зарлагснаас хойш 6 сарын хугацаанд 1.8 их найд төргийн зээл гарсан. Тэгээд 3 жилийн хугацаанд хийнэ гэж бодсон зүйлээ жилийн хүрэх хугацаанд хийгээд дуусч байна гэсэн гэж хэлсэн. Тэгэхээр таны хувьд эдийн засагч хүнийхэн хувьд одоо асуухад энэ 10 их найдын хөтөлбөр амжилттай явж гин үү? Жишээ нь та сая хэлсэн шүү дээ. Яг ажлын байрыг дэмжих зээл найж одоо тэ төрөн бол үгүйсгэчихш байлаа тийм ээ. Тэгэхээр энэ 10 их найдын хөтөлбөр эдийн засагт эрэг нөлөө үзүүлж чадчих байгаа юу? Мэдээж энэ бол хямралыг зөөлөхөд бол тодорхой хэмжээ нөлөө үзүүлж байгаа байх. Гэтэ яг эзэндээ очиж ийнү гэдэгт төрөл би хэрэгжилж байгаа. Хувь хүмүүст их өгсөн байх. Тэгэхээр тэр ямар шалгуур тэр хувь хүмүүсийг сонгосон юм. Хоёрт банкар дамжуулж өгсөн. Гэтэл тэр шаардлага нь маш өндөр байсан. Тэгэхээр одоо улс төрчдөд холбоотой эрх мэдэлд мэдээлэлд ойрхон байдаг компаниуд л тисч үлдсэн байгаа шүү дээ. Тэд нар л одоо тэр хатуу шалгуурыг хангаж тэр хөнгөлтөө зээл авах боломжтой. Тэр одоо тэртээ тэргүй энэ жижиг дунд үйлдвэрүүд дотор байгаа хамгаалалт сайтай улсын төсвөөс янз бүрийн тендер аваад сурцсан
зээлийн мөн түүх багтаа энэ компаниудад очлоо гэд яг тэр компаниудын үүд сайн бах л да. А яг үнэхээр ингээд урт хугацааны тогтвортой ажлын байр бий болгож байгаа. Одоо жинхэнэ хувь биш. Жинхэнэ жигдэг дунд үйлдвэрт бол очсон гэд би бол асар хэрэгжилж байгаа. Яг бол одоо үнэхээр яг бор зүрхээр явж байгаа бизнесийн бол өнгөрсөн 2 жил бол маш хүнд байдал орсон шүү дээ. Банкуд зээл гаргахаа болцсон, бизнесийн зогсооцсон. Ийм компаниуд одоо зээлээ төлж чадахгүй ингээд эргэн төлж нь хойш төлөлд явж байгаа. Ийм компаниуд бол 3-ын зээл очсон гэдэг бил огт итгэхгүй. Яг бол шалгуур нь аюу хатуу юм л. Тийм учраас яг тэгж одоо эзнээ олсон жинхэнэ хувьчлэлтэр ийм мөнгө очноог өдр бол биелэлж байгаа. Энд дэр бол одоо болдгсон бол хил мэдээллийнхэн за бие даасан хөндлөнгийн судлаачид нэгдэж хагаад одоо нээлттэй хилцүүлэг эсвэл их хурлаар нээлттэй сонсгол хийх хэрэгтэй гэж харж байна. Яг эдийн засгийн хувьд одоо тодорхой нь илүү байгаа юм зүйлд дэмжлэг гэх юм. Тийм яг тодорхой хэмжээгээр ажлын байруудыг бол хадгалж үлдэхэд бол нөлөө үзүүлсэн болов гэж бодож байгаа. Замын үд дээр бараа бүтээгдэхүүн гацсны улмаас бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт багасаад үнэ нөсөж байна. Тэгэхээр ерөнхий сайд болохоор ер нь дэлхийн барааны эргэлт бүхэлдээ удаашрч эхэлж байна гэж тайлбарласан байсан. Замын үүдийн гацааны хувьд үнэхээр дэлхийн барааны эргэлттэй холбоотой юу? Тэгэд эсвэл энэ нөхцөл байдал зөвхөн манай улсын улсад одоо холбоотой асуудал болж байна. Дэлхийд даяар бол мэдээж ковид холбоотойгоор одоо хүндрэл байгаа. Гэхдээ одоо надад ирсэн мэдээлэлэр бол манай энэ замын үүдийн гацаа бол цөөр монголчуудтай холбоотой гэж юм байлээ. Тэнжин дээр маш их юм бараа татагдахгүй байна. Замын үүдээр асар их юм ингээд татагдах чадахгүй тэнд ингээд ил задгаа байна тий. Тэр нь бол дэлхийтэй гэхээс илүү манай улсын одоо хариуцлагагүй байдалтай холбоотой. Нүүрсний экспорт бас ингээд зогссон байна тий. Нүүрс нь маш сайхан өндөр байдаг. Яагаад зогссон гэхээр тэр халдварын дэглэмээ манайхан ерөөсөө хийж чадаагүй. Хятад бол удаа дараа шаардлага тавьж ирсэн байлээ л. Тэгээд тэрийг хийхгүй ингээд цаг алдсан. Одоо яг нүүрсний үн өсөж байгаа эд сайхан үед бид нүүрсний экспорт зогсоочсон л байгаа байхгүй. За тэр татан авалтууд зогсон нь бол үнэн. Одоо ингээд зарим эмгтээчүүд олноор ажилдаг ойдлын үйлдвэр, нэхмлийн үйлдвэрийн эхэлж илэн штэ. Манай энэ үйлдвэрл зайлшгүй хэрэгтэй нь ирэхгүй байгаа учраас бид нар сул зогсоод байна. Ажилт маань ажилгүй зогсоод байна гэд. Энэ бол одоо ерөөсөөр цөөр манай улсын одоо ялангуяа замын үтг боомтын ажилтай эцэнгүү хариуцлага гүстэлгүй байсантай л холбоот. Хүмүүс одоо зургатаар мэдээ харж ирсэн да тэр ариутгын бодис гэдэг ямар амар юм бэлээ те. Гэтэл хувийн хүчлийн тэмхүү зүйлийг хийж чатаал байгаа байхгүй. Тэмхүү зүйлүүд ингээ олноор нь байгуулад явчихад бол ингэж их хайх тэр хөндрөл бас үүсэхгүй байсан болов уу гэж би харж байна л да. Тэр тэгээ тэргүй ингээд ковидын эцэгтэй хөл хөрөөтэй байхад дээр нь ядрахад яар гихчээр ин бомтын нэвтрүүлэх, тээвлэх чадвар дээр ерөөс анхаарал тавиаггүй. Тэг ин ковид чин гараад 2-3 жил болчлоо шүү дээ. Энэ хооронд бид тэр бомт тэр бараа татдах үед тэр халтур ариутгалын дэглэмээ сахисан эн чиглэлийн тоног төхөөрөмжүүдэд суйрлуулж хангалттай хугацаа байсан. Тэгэл одоо өнгөрсөн хойно ингэж яруу сандруу нөхөж хийж байна. А үр дүнд нь ховын хвшлийнхан бол одоо хэдэн сар бизнесээр өхөрч байна. Юмны үн нэмэгдэж байна. Тэгэхээр иргэдийн гар дээр цалин орлого багасч идэг. Гэтэл нөгөө худалдаж явах юмных нь өсөд идэг. Энд чи өөрөө энэ төрийн хариуцлахгүй байдлын одоо алдаа гэх юм уу өр төлөөс гэх юм уу те энэ сөрөг нөлөөг ачааг ард иргэд хувь хвшил нуруун дээр үүрч гарч байна л да. Уг нь энэ байдлыг зохицуулаа гэж бид нар бүгд одоо татвар төлдөг тийм үү. Засгийн газар бол татвар төлөгчид нь хувь хвшлийн төлсөн татварын дагуу тэдэнд үйлчилгээ үзүүлэх ёстой шүү дээ. Тэний ажлыг сайн хийж чадахгүй юм л да. Төсвийн мөнгө одоо яг төрөний тэр хаалган дээрээс жишээ авсан тийм ээ. Тэгэхээр эндээс нэг юм асуухад төрийн ажил юм одоо юу тийм замхарал маягийн ажил явагч тийм шүү тийм. Хувийн хвшлүүд нь бол ингээд юмнуудаа одоо ингээд хийгээд яваад идэг. Төрийн албан дээр нэг хүнээс нөгөө хүнээс ингээд одоо бидний төлсөн татврын мөнгө одоо жишээ нь
саяхан л замын үүдийн тэр нэг хаалгал хичнээн жил тэгжил явсан штэ. Тэгээд замын үүдээр гарахад цаашаага ирээн рүү гарахад ямар байдаг вэ? Замын үүд дээр ямар байдаг вэ? Тэгэхээр энэ төрийн ажил ингэж юм оо хяналтгүй ч гэдэг юм уу ингээд урагшаа явдггүй те тэр их мөнгө гэдэг яг хаашаа орд юм болоо бид нэр төлөөлөйдэг татар төлөөлөйдэг гэтэл тэр нэг хаалган дээр жил болгоно л нэг хаалга юм яг сайн оо муухай олцсон хаалга байгаад идэг. Тэгэхээр энэ асуудал яг ямар төвшөндөө гацдیں۔ ямар төвшөндөө хийдтггүй юм энийг хийх боломж бас байдаг юм болоо. Манай төр бол хэтэрхий данхаацсан хэтэрхий том. Тэгээ нэг ажил дээр их олон байгууллагууд ингээд чигүүргийн өгчдөг. Тэгээ эднес ч бие биенээ ажиллаж ихдэг. За ямар нэгэн байдлаар дарамтлах шалах болохоор өөрсдөө ингээд гүгэд өчдөг. Иргэдийн төлөө ажиллах ажил дээр энэний ажил тэрний ажил одоо боомтын хүмүүслийн хяналтынх хил гайлах энэ зам тээврийн яамных гэд ингээд бие биенээ өгч ихэд ингээд хариуцах эзэнгүү болчихдөг л дээ. Энэ бол манай угаасаа нөгөө төр хамгийн муу менежер гэж ярьдгийл нэг жишээ. За манай улсын төсөв бол 10 их найд дээр иргэлдэж байгаа. Төсвийн хөрөнгө оруулалт бол хангалттай байдаг. 2-3 их найд. Тэр дотор маш олон сонин хөрөнгө оруулалт байдаг шүү дээ. Одоо Facebook-ор их яваад байгаа тэр нөгөө чинь ландлын гүшүүн үн тээ. 2-3 тэрбум төр. За яг тэрнтэй адилхан хүндэтгэлийн өргөө, их түүхийн жимээ, нууц товчооны ордон мордон гэдэг одоо хэдэн 10 тэрбум за магадгүй хэдэн 100 тэрбумын хөрөнгө оруулалтууд бол байгаа. Тэр одоо хэрэгтэй үл хэрэггүй шүү дээ. Тэр тэргөө бидэрт ковидтойгоо учраас аялал жуулчлал бол 22 жилдээ явахгүй нь ойлгомжтой болчлоо. Одоо бид нар ковидгүй 100 гэж бид нар амлалалсан. Тэр амлалт бол бийсэнгүй шүү дээ. Одоо энэ намр бол ковидгүй намр байж чадахгүй юм байна. Өвлж тэр эрэх хаварчтай бид нар бол маскнасаа салахгүй юм байна. Энэ хөл хорины дэглэм бол бас хэвэр үйлчлэх юм байна. Энгийн чөлөөт байдалд орж чадахгүй юм байна гэдэг нь ойлгомжтой болчихлоо. Хил бол тийм одоо утгач гэж чөлөөтэй байхгүй юм байна. Ийм үед тэр үр ашиггүй хөрөнгө оруулалтуудаа бүгдийг нь болилоо. Тэрнийхээ өчүүхэн мөнгөөр одоо энэ өчүүхэн хэсгэр хил бомбтынхоо нэвтрүүлэх чадвар дээр хөрөнгө оруулалт хийж болно шүү дээ. Имлэг сургуулиуд дээр хөрөнгө оруулалт хийж болно шүү дээ. Одоо ариутгахлын бодис сувлэгчнэрийнхээ цалин өсгөхөд одоо энэ ачаалал дийлэхгүй байгаа имлгүүд төр нэмж одоо ор дилэгдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар ингээд хурдан шуурхай ажиллах боломж маш их байга л д. Тэгээд ковидтой тэмцэж одоо улсын хурлаас нөдлөн 5 их найдын хөтөлбөр баталж өгсөн. 5 их найдын алдагдaltaа төсөвтэй байсан 20 онд. За гадаадын зээл тусламж бол одоо 2-3 их найд төрөв төрсөн ийм одоо сурагтай байна. Энэ их мөнгө хайцсан гэдэг нь бас ойлгомжгүй л байна. Ерөнхий сайд тайлангийнхаа үеэр бас оюу толгоон төслийг улсын хурлын чуулган засгийн газрын хуралдаанаар оруулаагүй хөрөнгө оруулагч талд хэтрхий ашигтай шийдэл гаргаад тэр нь өнөөдөр олон нийтийн шүүмжлэлд дагуулж цаг хугацаа явагдсан өр үсэд байдаг ноогдл ашиг авахгүй дандаа өртөө байдаг тогтолцоо өнөөдөр бий болчиход байгаа нь үнэн гэж хэлсэн байсан. Тэгэхээр оюу толгоон компани төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүн байсныхан хувьд та энэ саналтай санал нийлэх үү? Яг энэ төр товч түүх ярих хэрэгтэй болж байгаа юм. 2003 онд одоо их төлнө гэд одоо их том сөрдөйлэн тарах хэмжээ болсон. За тэр үеийн ерхий сэдвэс номрын 2 гол ойдлоход 4 ашилтын лиценз нөгцсөн бид. Уг нь А лицензийг өгсөн гэхдээ одоо том шалгуур нөхцөлийг давж иж өгдөг л ажил л та. Тэцүүн тодорхой байх хэвээр, нөөцөн тодорхой байх хэвээр, гэрээн тодорхой байх хэвээр. Энэ бүгд тодорхой биш байхад анх дөрвөн лицензээ өгсөн. Эндээс бол одоо энэ ойдлогоо төслийн мархан хэлсэн байдгийн. За тэгээ хөрөнгө оруулалтын гэрээг бол 2009 онд баталсан. Зурсан. Ангитай бол их хурлаар орсон. Их хурл өөрөөсөө засгийн газарт бол өргөсөн байдгийн. 34% эзэмшээ. Гэтэ энийг өөр тавьж болно гэсэн утгатай хоёрч тогтоол гарсан байдаг. Засгийн газар нь бол их хурлын тэр тогтоолын дагуу 34% эзэмшээ. Гэтэ мөнгө байхгүй учраас ирээдүйд болох ногдл ашихаараа ингээд төлөөд өгчөө гэсэн байдлаар гэрээ хийсэн байдаг. Тэгэхээр энэ бол их хурлаар орсон. Хувь нэмэлтийн гэрээ, хөрөнгө оруулалтын гэрээ хоёр бол одоо тухайн үед бол их хурл танилцуулагдаж ирсэн байлээ гэж би ойлгож байгаа. За тэгээд ер нь бол ойдлохоо дээр бол бид нар монголчууд өөрсдөө Монголын үе үеийн улс төрчлөх олон алдаа хийсэн байдаг.
яг ингээд зөвөр алдааг нь хайх үүсгэр. За жирийн бизнес хийдэг хүн бол эхэлж техник эдийн засгийн үндслэлээ одоо батлуулна. Энэ төслийг ашигтай байшгүй юм. Хувь эзэмшигч нь зөвгүй буруу юм уу? Эсвэл зүгээр татвараа аваад явчих юм уу? Дараад нь гэрээгээ хийнэ. За энийг энэ өөжийг батлах гэж үзлээ. Ийм асуудал гарвал ингийн шүү, тгийн шүү гэдэг. Тэгээд дараад нь лиценз өг. Манайх бол яг эсрэгээр явчих. Эхлээд лиценз өгсөн бүтээн байгуулалт нь эхлээд баг дундаа орж явахт нь гэрээгээ хийсэн. Тэгээ хизээ хойм техник эдийн засгийн үндслэлээ нөхөж одоо хүлээж авсан. Тэр чинь нэг одоо зөв дистрал нь алдагдцсан. Оронгоор ирсэн, буруугаар явцсан ийм төсөл л дээ. Тэгээд энэ дээр бол одоо манай төр засаг улс төрчд өөрсдөө л их одоо сургамж авмаар байгаа юм. Тэгвэл одоо гадны хөрөнгө оруулагчдыг муулаа. Эсвэл одоо гадны хөрөнгө оруулалт байхгүй бол манай одоо эдийн засгч нь сүрэн шүү дээ. Хөрөнгө оруулалт байхгүй бол ажлын байр бий байхгүй бол төргийн ханш өнгө. Энийг хэлсэн эдийн засгчдыг элдвэр одоо адалтдаг. Гадны гар хөлөгж одоо янз бүрийн өөрсдийнхөө одоо сошиал сүлжээгээр хилүүлдэг. Энэ их буруу соёл гэж би зөв хөвдөө хардаг. Ягаад гэвэл одоо манай өмнө төш хөрш бүгд нэмтэгтэй дард ус. Юусе гадны хөрөнгө оруулалтаар л босч ирсэн. Турк байна. Зот герман автомашины их орон тийм ээ. Benz, BMW, Audi, Volkswagen гэд. Тэгсэн мөртлөө л нөгөө Tesla гэдэг Америкийн цахилгаан машиныг урьж өөртөө гоож хөтлөж хөрөнгө оруулалт хийлгэж шээ. Дэлхийн даяар гадаадын хөрөнгө оруулалтын араас хөөцөлдөж байна. Уралдаж байна тэрнө төлөө, өрсөлдөж байна. А манайд л гадаадын хөрөнгө оруулалтыг муухай гэж хавдулдаг болчихлоо. Гэтэ тэр муухай болгосон хүмүүс нь яг өндөө манай улс төрчд өөрсдөө шүү дээ. Сонгуул болгоноор өөрсдөө бобордог. Өөрсдөө буруу гэрээ баталдаг. Тэгээд энийг зөв ойлгуулахын тулд ойлгуулахын оронд одоо мундаг их орон чуулждаг дахин сонгогдох сонирхолтой гэдэг. Цаана ямар болно ажлын байр алга болж чинь залуучуудын ямар сайхан ирээдүг ингэж хааж бууж байгаа тэд нар өөрсөө ойлгодгоо магадгүй ойлгодог байх. Гэтэ тийм чухал биш тэд нар. Дахид сонгогдох нь чухал байгаа. За баярлалаа. Энэ сэдвийн хүрээнд магадгүй миний асуугаагүй таны хэлээ гэж бодсон зүйл байна уу тодруулж? Одоо тийм ер нь бол эдийн засгийн жинхэнэ хүндрэл бол энэ намар өвөл ирэх болов гэж би харж байгаа. Ягд бол одоо энэ хүүхдийн мөнгө өгж байгаа те сарлах 100 мөнгө өгж байгаа. Ус тог цахилгааны ус тодорхой хэмжээгээр хөнгөлж ийсэн зээлийн эргэлт төлөлтийг хойшлуулцод ингээд одоо тэр жинхэнэ хүндрэлийг бол нэг тодорхой хэмжээгээр зөөллөд байлаа л да. Гилээгээ тэр хүндрэл бол алах болоогүй л байхгүй. Бид нар зөвхөн цаг хугацааны үед л жоохон хойшлуулж ийсэн. За энэ ингэж хойшлуулчихтай бид нар нэг чухал арга хэмжээг авах хэрэгтэй байсан. Эдийн засгийнхаа тамир тэнхийг сэргийгээ те. Том төслүүдэд хөдөлгөө, бизнесүүдэд эрх чөлөөг нь олох хэрэгтэй байсан. Харамсалтай нь бид нар тгээгүү. Энэ хугацаа хожоод энэ зовлон жоохон хөнгөлөөд хойшлуулж явах хугацаанд бид нар харин ч хувийн хөвшил тасар хортой тийм хатуу хөл хорио. За тэгэл баахан популист улс төр хийчлээ л д. Тэгэхээр бид нар одоо яг одоо л ингээд энэ өвчин намдах эмийн үйлчлэл гарч эхэлнэ. Энэ хооронд бид нар яг нөгөө жинхэнэ өвчнийг эмчилж чадаагүй улам ч ингээд гүнзгийрүүлсэн байсан. Тэгэхээр тэр одоо ирэх болов уу гэж би харж байна. За тэгээ энэний эсрэг засгийн газар ямар арга хэмжээ авах нь юу ч ойлгомжгүй. Тийм учраас одоо монголчууд бид нэг л одоо үндэс нэг л айл. Тийм учраас улс төрийн бүх хүчнүүд төрийнхэн, хувьчлийнхэн ард иргэд хамттай одоо ирж байгаа хүндрэлийг хохирол багтаа даван туулахын тулд хамттай шийдэл хайж ил тод илэн талангуул ярилцмаар байгаа юм. Тэгэхгүй нэг тал нь ингээл өөрсдөө магтаал хевлэр сурцлуулаад нөгөө тал нь ингээл айгаал дуурч чадахгүй. Эднэрс бид бүгд л охирно. Тэн дээр манай одоо жишээлбэл танаа хамт олон хевл мэдээлэх юм бас оройлж оролцоош манлалаас энэ бас одоо улс төрчид ард иргэд хувийн хвшлийнхний хооронд одоо гүүр болдог ажил улам сайн хийгээсэй л гэж үсгэн да. За баярлалаа.